Энтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Нутаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97. Сайн бацхан үзэгчдээ Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр энэ хөтлөхөд бэлэн болсон байна. Та бүхэндээ мэдээг танилцуулъя. За Хинтээ аймгийн нэгдсэн эмнэлэг уламжлалт анагаах ухааны төв эрүүл мэндийн байгууллагуудын хамтарсан уламжлалт анагаах ухааны аргаар эрүүл мэндийг хамгаалах өдөрлөгийг амжилттай зохион байгуулагдлаа. За өдөрлөгийн үеэр эрүүл мэндийн байгууллага тусламж үйлчлэгээ болон ард иргэдэд эрүүл мэндийн зөвлөгөөг өгч байсан юм а. Илэрх мэдээллийг одоо бүлээн авч үзнэ. Хүн амыг Монголын уламжлалт анагаах ухааны аргад тулгуурлан эрүүл мэндийг хамгаалах, өвчнөөс урьдчилан сэргийлэх, эрүүл зан үйл аж төрөх дадалтай болгох, эрүүл мэндийг дэмжигч нийгэм эдийн засгийн таатай орчин бүрдүүлэх явдал нь нэн чухал байгаа бөгөөд бүх шатны эрүүл мэндийн байгууллагууд иргэдэд мэдлэг мэдээлэл хүргэх ажлыг зохион байгуулах зайлшгүй шаардлага тулгарч байгаа юм а. Өдөрлөгийн үеэр уламжлалт анагаах ухааны үйл ажиллагааны танилцуулах, эмчийн үзлэг, хамтлагаат хоолны өдөрлөг зэрэг үр дүнтэй үйл ажиллагаа зохион байгуулагдлаа. За энэ удаагийн нээлттэй хаалганы өдөрлөг бол бас нэлийн их онцлогтой байгаа. Юу вэ гэхээр уламжлалт анагаах ухааны аргаар эрүүл мэндийг хамгаалъя гэдэг энэ сэдвийн дор Монгол улс даяараа ингээд нэгдсэн анх удаагийн ийм нээлттэй хаалганы өдөрлөг ийм цаашдаа ингээд хэрэгжүүлэх үйл ажиллагааны чиглэл бол ингээд улс даяар зэрэг эхлээд явж байгаагаар бас онцлогтой байгаа. За өнөөдөр бол өмнө нь бол манайх дангаараа бас ингээд иргэдэд нээлттэй хаалганы өдөрлөг ингээд хийдэг байсан бол энэ удаад бол эрүүл мэндийн бүх төвүүд хамтарч хийж байгаараа бас нэг онцлогтой нэгдсэн эмнэлэг, өрхийн эрүүл мэндийн төвүүд, дээрэс нь одоо уламжлалт анагаах ухааны төвийн эмч мэргэжлүүд хамтарч хийж байгаараа бас нэг онцлог давуу тал болж байгаа. За өнөөдөр бол бас иргэдийг яаж одоо өөрийн биеийн онцлогоо мэдхийн те би одоо ямар одоо шинж чанартай хүн би ямар одоо явдал мөрийг одоо сахихын ямар эдээ ундаа надад тохирохын гэдэг энэ одоо зөвлөмжийг бол энэ удаагийн нээлттэй хаалганы өдөрлөгөөрөө илүү онцолж одоо таны биеийн онцлог тохирсон эдээ ундаа ямар байх вэ? Та ямар төрлийн дасгал хөдөлгөөн хийх вэ? Яаж эрүүл мэндийг хамгаалах вэ? Эсвэл өвчлсөн үед та ямар одоо эдээ ундааг хэрэглэснээрээ өвчний эдгэрэлтэнд хүргэсэх вэ гэдэг энэ талаар бас иргэдтэй төлхөө ойлгуулъя гэж бас зорьсон байгаа. За манай төвийн хамт олон бол за манай 5 эмчтэй за зөвлөгч тусгай мэргэжил нийтдээ бол 20 ажилтнтай. За манай төвийн үүсгэн байгуулагч, байгалмаа, доктор бас манай зөвлөмжээр ажилладаг. За ихэмчнэр болон совилогч нар бол бүгдээрээ одоо нарийн мэргэжил эзэмшсэн магистр ахлах зэрэгтэй ийм баг хамт олон ажилладаг. Очир дарааллын хувьд гэвэл эмнэлгийн очир дараалал бол тасралтгүйгээр одоо сараас 1 сарын гарны одоо ийм очиртэй байдаг. Боломж болцоо одоо орны хүртээмж энэ хязгаарлагдмал байдаг учраас бас очир дараалал бол тасралтгүй байгаа. Манай ард түмэн олон зуун жилийн тэртегээс уламжлагдсан ирсэн аргаар аливаа өвчнийг эмчилж, урьдчилан сэргийлж ирсэн. Монголын уламжлалт анагаах ухаан нь Монгол хүний бие махбод оюун санаа, сэтгэл зүйн онцлог, нүүдэлчдийн ахуйн нөхцөл, ёс заншилтай зохицсон өөрийн өвөрмөц төрхтэй бие даасан эрдэм мэдлэг, оюуны соёлын нандин өв юм а. Уламжлалт анагаах ухааны төвөөс явуулж байгаа өнөөдрийн нээлттэй хаалганы өдөрлөгт оролцдог сэтгэл өндөр байна. Би бол юутай нэг хий шар бадгана гэсэн төрөлд байдгийн байна. Тэгээд өөрөөхийн төлөвт байдгийн байна. Тэгээд нөгөө эдээ ундаа явдал суудлаа яаж тохируулах вэ гэдэг сайхан зөвлөгөө авлаа. Тэгээд өөрийнхөө биеийн байдалтай холбогдуулаад бас одоо таанд ууж болохгүй бас нэг эдгний судас бөгдүүлэх эмчилгээ хийлгсэн учраас тийм учраас нэг зөөлөн барай засал тийм юу хийдэг гэдэг эмчнээс зөвлөгөө аваад. Би 17 онд ердөө анх удаа нэг л хэвтсэн айгүй сайн штэ эмчилгээ тэгээд эмч нарын
харьцаа тэгээд хоолонд ерөнхийдөө их сайхан. Тэгээд нэг удаа хэлсэн. Өнөөдөр гэнэ ангийнхаа хүүхдтэй авчихсан манай харилцаагүй. Когтод асууж шүү дээ. Энэ төвийн талаар хэр мэдээлэлтэй байдаг вэ? Ер нь мэдээ. Өнөөдөр бол мэдээллийг бол авч байгаа юу? Уламжлалт хангах ухааны аргаар эрүүл мэндийн хамгааллын эрүүл мэндийн тусламжуулчилгээ мэдээлэл сурталчилгаа хийх нээлттэй өдрөлөг орон даяар эхэлж засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд хүн амыг уламжлалт хангах ухааны аргаар эрүүл мэндийн хамгаалах мэдлэг арга барилтай болгох мэдээлэл сургалт сурталчилгааг өргөжүүлэх үйл ажиллагаа тусгагджээ. Өнөөдөр зүүн бүсийн эвт худалдааны төвийн гадна талбайд хариуцлагатай харилцагч хариуцлагатай банк өдрөлгийн үйл ажиллагаа зохион байгуулагдлаа. За Хинтээ аймаг тогтвортой үйл ажиллагаа явуулдаг Хаан, Хас, Төрийн банк за мөн бодлого шийдвэрээр нь ханган ажилладаг Монгол банк үйл ажиллагаагаа явуулж байгаамаа. Эдгээр банкуд за иргэдэд хөнгөлтэй зээл болон ногоон зээл за мөн бүтээгдэхүүн үйлчлэгийг танилцууллаа. Монгол банкнаас санаачлан хариуцлагатай банк аяныг 6 сарын хугацаатаар хэрэгжүүлж эхэллээ. Аяны хүрээнд харилцагчид чиглэсэн дараах арга хэмжээнүүдийг шатаралтаар хэрэгжүүлнэ. Өөд банкны санхүүгийн чадварыг илэрхийлдэг үзүүлэлтийг иргэдэд ойлгомжтой мэдээлж тайлбарлах, санхүүгийн бүтээгдэхүүнийг зохистой сонгоход дэмжлэг үзүүлэх, мэдээлэл сургалт зохион байгуулах, хадгаламжийн даатгалын тогтолцооны талаар бүрэн мэдээлэл өгөх, банкны үйл ажиллагааны талаарх зохис ойлголтыг олох юм аа. Энэ жил бол Монгол улсад банкны салбар үүсч өгсөн 95 жилийн тохиож байгаа. За та бүгд өөрсдөө мэдж байгаа өмнөх жилүүдэд бол олон улсын валютын сангийн хөтөлбөрт орсонтой уялдаатай бүх банкуудын эрүүл мэндийг шинжилж олон улсын аудитын компани бол манай бүх банкны салбаруудад шалгалт хийсэн. За үүнд бол нэгээс 2 банк үйл ажиллагаа хангахгүй байсан учраас татан богдсон байж байгаа мэдж байгаа тийм ээ. За тэгээд ер нь бол банкуд маань энэ манай 2019 оныг бол Монгол банкнаас банкны салбарын шинжилгээний жилийг бол зарласан байж байгаа. Энэтэй холбоотой бол өмнөх жилүүд дээр ч гэсэн маш олон хууль эрх зүйн шинжилэл хийсэн. Бас энэ шалгалт зөвлөгтэй холбоотой ахад цаашдаа бас сайжруулах нөхцөлөд олон улсын стандартад нийцүүлсэн юм шинжилгээний шаардлагууд зөндөө гарч ирж байгаа. За манай аймгийн хувьд бол нийтдээ 4 арилжааны банк үйл ажиллагаа явуулж байгаа. Өнөөдрийн байдлаар Капитал банк татан богдоод Хаан банк хамгийн анх байгуулагдсан хамгийн үйл ажиллагаа сайн явж байна. Мөн Хас банк байгуулагдсан хугацаагаар авал за мөн Төрийн банк гэсэн ийм 3 арилжааны банкны үйл ажиллагаа явуулж байна. За ер нь бол манай аймаг руу бол арилжааны банкны салбарыг байгуулах талаар бол хүмүүс гүйцэтгэх удирдлагууд нь бол маш судалгаа хийгээд 2-3 ч арилжааны банкнууд судалгаа хийгээ явж байгаа. Та бүгд мэдж байгаа тийм ээ. Өнөөдөр бол Хинтээ аймагт энэ нөгөө том сүлжээ дэлгүүрүүд бол салбаруудаа нээж шүү дээ. Тэрнтэй адил бол манай аймгийн эдийн засаг хөрөнгө оруулалтц нэлээд сайн нэмэгдэж байгаа уялдаатай. Бас арилжааны банкуд бас нэмэгдэхээр ингээд судалгаа хийгээ явж байгаа. Тэгээд ямар ч байсан энэ дараа жилээс энтер бол 1-2 арилжааны банкны салбарууд орж ирж магадгүй гэсэн юм бас хүлээлттэй байж байгаа. Тэд нар бол нөгөө банкны салбарууд ч яг ийм нэг уламжлалт хэлбэрээс өөр цахим бусад ийм онлайн хэлбэрлүү энтер бас их орж эхэлж байгаа. Тэгэхээр тийм маягаар хүртэл орох талаар бас судлаад ярилцаад энтер явж байгаа тал байгаа. Хинтээ аймагт хамгийн олон харилцагчтай Хаан банкны тухайд 2019 онд бүх салбарынхаа өнгө төрхийг өөрчилсөн. Иргэдэд тогтвортой орчноор бүтээгдэхүүн үйлчилгээ үзүүлэх нөхцлөөр хангасан интернет, цахим банкны үйлчилгээг амжилттай нэвтрүүлсэн. Харилцагч тэлрээр үйлчлүүлээгөө өөрөө бүхнийг гардыг боломжтой болсон гэд олон давуу талт бүтээгдэхүүн үйлчилгээтэй банкны нэг юм аа. Өнөөдөр бэлэн мөнгнөөс бусад төрлийн үйлчилгээг иргэдэд үзүүлэхээс гадна санхүүгийн боловсрол олгох, хэрхэн хариуцлагатай харилцагч байх тал дээр зөвлөгөө мэдээлэл өгч ажиллаж байна. За Хаан банкны хувьд бол үйл ажиллагаагаа Хинтээ аймагт эрхлээд 28 дахь жилдээ үйл ажиллагаа маань амжилттай явагдаж байна. За ер нь Хаан банкны хувьд харилцагч нарын хэрэгцээ шаардлаганд нийцсэн шинэ бүтээгдэхүүн үйлчилгээнүүдэд дандаа шинжилж, өөрчилж орчин үетэйг хөл нийлүүлж алхахыг зорддог. За энэ ажлынхаа хүрээнд цахим банк дээр бид маш олон шинжилгэлүүдийг 2019 онд хийсэн. За мөн жижиг дунд бизнес эрхлэгчийг дэмжих зорилготой. За ноос ноолуур сүүний өртгийн сүлжээг дэмжих төсөл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлээд явж байна. За мөн орон нутагт бизнес эрхэлж байгаа бизнес эрхлэгч нарыг дэмжих зорилготой нутгийн брэнд хөтөлбөрийг бас амжилттай хэрэгжүүлээд явж байгаа. За гэх мэтлэнгээр маш олон бүтээгдэхүүн үйлчилгээнүүдэд өөрчлөлт шинжилтүүдийг хийгээд зах зээл дээр амжилттай нэвтрүүлээд явж байна. За тэгээд өнөөдрийн энэ хариуцлагатай харилцагч, хариуцлагатай банк аяны хүрээнд бол хамгийн чухал юм бол харилцагч нар маань өөрснөө
хүлээж байгаа банкны өмнө хүлээж байгаа үүрэг хариуцлага ухамсарладаг, ойлгодог байгаасаа энийг одоо харилцагч нартаа илүү түгээх юмсан, дэлгэрүүлэх юмсан гэдэг утгаараа бид нар сургалт сурчлагын ажлуудыг нэлээд хийхээр төлөвлөсөн байгаа. За тэгээ мөн одоо банк хариуцлагатай байх нь бол санхүүгийн хувьд тогтвортой, санхүүгийн хувьд хүчрэг байна гэж ойлгож байгаа. Тийм учраас хаан банкны хувьд бол Монгол улсын арилжааны банкуудын хувьд бол тэргүүлэгч банк. За бүхэл үзүүлэлтүүдээр өнөөдрийн зах зээл тэргүүлж ажиллаж байгаа. Санхүүгийн хувьд бол тогтвортой, хүчрэг банк байгаа. Тийм учраас одоо бид бүхний энэ амжилтыг бүтээхэд хамтдаа байдаг. Бидэнд дандаа итгэж найдаж идэг харилцагч нартаа бас баярлалаа гэж хэлэх хэрэгтэй байна. За өнөөдрийн энэ үйл ажиллагаанд бол хаан банкны хамт олон бүх төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээнүүдэд танилцуулна. За мөн одоо энэ талбай дээр одоо банкны бүх төрлийн үйлчилгээнүүдийг авах, бэлэн мөнгнөөс бусад бүх төрлийн үйлчилгээнүүдийг авах боломжийг олгож байгаа. За энэ карт захиалга тий. За мөн одоо цахим банкны талаарх мэдээллүүдийг авах. За бусад олон төрлийн зээлийн бүтээгдэхүүнүүдийн мэдээлэл авах. За мөн одоо бид нар харилцагч нарт хариуцлагатай байхын тулд юу мэдрүүлэх ёстой вэ гэдэг талаарх зөвлөгөөнүүд маань тий. Харилцагч хариуцлагатай байхын тулд зээлийн эргэн төлөлтөд хугацаа хөтрүүлдэггүй байх тий. За мөн одоо банкнд хүлээс үүргийнхаа даавуу харилцагч өөрөө ирж банкн дээр мэдээлэл шинжилдэг байх. Гэх мэтлийн одоо хариуцлагатай харилцагч байх боломжтой мэдээллүүдийг бас өгж ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар хаан банкын зээлийн мэдээлэл зөвлөгөөх, цахим банкны үйлчлэгээ үзүүлэх, картаар үргэлжлэх байгууллагын хүсэл төлөө авах. За харилцагчийн дансыг болохоор QR кодтой холбох үйлчлэгийг үзүүлж байна. За манай энэ QR код буюу QP үйлчлэгээр дамжуулан төлбөр төлөх үйлчлэгийг одоо сүүлийн үед маш их хэрэгжилж байгаа. За энэ дээр нэг тайлбарыг өгөхөд бол Хинтээ аймгийн хэмжээнд за Хинтээ ус ГК болон захиргааны холбооны одоо төлбөр төлөхтэй харилцагчд маань тухайн байгууллагын QR кодыг ашиглаад төлбөрөө төлсөн тохиолдолд шууд утаснаас нөтийн баримтаа авах боломжтой байгаа. За тэгэхээр хамгийн түрүүнд энэ яах вэ гэхээр тухайн байгууллагын одоо QR холболттой, нөтийн холболттой QR кодыг ашиглах ёстой байгаа. Тэгэхээр нэг удаа тэр кодыг ашиглаад төлбөрөө төлчихсөн тохиолдолд дараагийн удаад одоо хаанпэ QP үйлчилгээнийхээ төлбөрийн түүх рүү ороод за урдныхаа төлбөр төлсөн баримтаа гаргаж ирээд за тэндээсээ дахин шилжүүлэх гэсэн үйлдэлийг хийснээр за дахин QR уншуулах шаардлагагүйгээр төлбөр төлөх боломжтой байна. Тэгэхээр харилцагчтайгаа цаг хугацаагаа хэмнэн гар утсаа ашиглан хаан банкны интернет банк ашиглан төлбөрөө төлөхийг уриалж байна. Хас банкны тухайд Хинтээ аймагт анхныхаа салбарыг байгуулад 21 төгсөлтийн үйл ажиллагаа явуулж байгаа. Туршлагатай хамт олон бөгөөд бүтээгдэхүүн үйлчилгээний танилцуулга, данс нээх, Мобиком хувьцаат компани Кенди хөтөлбөртэй хамтран ажиллаж байна. Мөн бэлэн мөнгөний машинаар үйлчлүүлэхэд огт чимтгэл авдаггүйгээд олон төрлийн давуу талтай бүтээгдэхүүн үйлчлэгийг нэвтрүүлэн ажиллаж байна. За өнөөдөр Хинтээ аймгийн Чингис хотод Монгол улсад арилжааны банк үүсгэн байгасан 95 жилийн тохиож одоо холбогдуулаад хариуцлагатай банк, хариуцлагатай харилцагч аян хүрээнд манай хас банк маань өөрсдийн бүтээгдэхүүн үйлчлэгээ иргэдэд үйлчлүүлэгч нартай танилцуулж оролцож байгаа. За манай хас банкны хувьд болохоор Хинтээ аймагт үйл ажиллагаа явуулж 21 дэх жилдээ болж байгаа. За манай хас банкны хувьд онцлог бүтээгдэхүүн үйлчлэгийг Mobicom корпорацтай хамтарч хэрэгжүүлж байгаа. Лоялти хөтөлбөр буюу Кенди төлбөрийн картыг танилцуулж байна. За Кенди төлбөрийн карт маань ямар давуу талтай вэ? Бусад дебет картаас ямар давуу талтай вэ гэвэл ерөнхийдөө хас банкны ATM-дээр болон хас банкны пос машин дээр гүйцэтгсэн тохиолдолд тухайн гүйцэтгэний үнийн дүнгийн 1% тэнцэх хэмжээний Кенди оног цуглуулдаг лоялти хөтөлбөр байгаа. За мөн манай хас банк маань хариуцлагатай банк, хариуцлагатай аян харилцагч банкны хувьд за харилцагчийг хамгаалах бодлогыг хэрэгжүүлж ажилладаг. За энэ маань болохоор эргээд харилцагч үйлчлүүлэгч нарыг өрийн дамтанд орохоос сэргийлэхтэй хэд өндөр зээл авахаас сэргийлэх гэх мэтлээ одоо эрүүл санхүүтэй байх, санхүүгээ зөв зохистой удирдан чиглүүлэхэд санхүү иргэдэд санхүүгийн боловсрол олгох чиглэлээр маш олон төрлийн үйл ажиллагаа явуулж ажиллаж байгаа. За энэ харилцагчийг хамгаалах бодлогын хүрээнд манай хас банк маань 17 оноос эхлээд ATM-дээр хийх гүйцэтгэлийн шимтгэлийг тэгэлж өгсөн байгаа. За энэ гүйцэтгэлийн шимтгэлийг тэгэлж өгснөөр бид нар харилцагч үйлчлүүлэгч нартаа 850 сая төгрөгийг одоо хэмнэж өгсөн. Тэгэхээр энэ маань эргээд манай банк бол хариуцлагатай банк гэдэг одоо бусад одоо банкудаас урьдчилж одоо мэдэгдэж байгаа одоо ийм давуу талтай үйлчлэгээ болж байгаа гэж үзэж байгаа.
Төрийн банкны хувьд бүх сумдуудад салбар нэгжтэй бөгөөд 2019 онд их бүтээн байгуулалтын жил хүргэж байна. Тухайлбал Баян, Галшаар, Батчирэг зэрэг сумдад шинэ салбарын барилга баригдаж тун утгагүй ашиглалтанд орж байгаа бол зарим салбар нэгжийн барилгын засрын ажил эхлүүлээд байна. Тус банкны тухайд ногоон зээлийг иргэдэд олгож байгаа нь бусад банкнаас ялгарах давуу тал болж байна. Манай өнөөдрийн хувьд бол төрийн банкны хувьд бол бусад банкнуудаас өнөөдрийн энэ хариуцлагатай банк нээлтийн хаалганы өдөр дээр бас давуу талаар ялгарх онцлог юм бол энэ төслийн ногоон зээлийн олгож байгаа явдал байгаа. Яг энэ зээл маань болохоор орчны бохирдлыг бууруулах, мөн үндэсний хорооны тогтоол, мөн байгаль орчин аялал жуулчлалын яамны 2019 оны 1 сарын 25-ны өдрийн тэр тоот тушаалын дагуу хэрэгжиж байгаа энэ төслийн ногоон зээл байгаа. Энэ зээл маань бол 18% хүүтэй. Үүний үйл 9% нь болохоор төрөөс өнгөлт үзүүлж байгаа ийм зээл байгаа. Тэгэхээр манай ард иргэд энэ зээл маань болохоор бол одоо бас нөхцөл нь юу юм гэхлээр байгаль дээлтэй энэ орчны бохирдлыг бууруулах чиглэлээр үйл ажиллагаа бас явуулах мөн одоо өөрийнхөө амьдрал ахуй хэрэгцээнд байвал зориулж одоо зээл авахд энэ зээлийн одоо гол юу нь болохоор юу гэхлээр тэр төлсөн одоо авсан тэр бүтээгдэхүүний төлбөрийг одоо нэг зээлдэгчийн өмнөөс одоо ерөөсөө зээлдэгчийн өмнөөс нөгөө гэрээ байгуулан хамтран гэрээ байгуулсан бэлтгэн нийлүүлэгч байгууллагууд нь тэр иргэн хуулийн этгээдэд нь одоо зээлийг шилжүүлэх ийм явдал байгаа. Зээлийн гол зориулт нь юу юм гэхлээр бол одоо энд нь бол тэгэхээр дулаалгын материалууд байна. Мөн тэгэхээр эко хариун цэврийн хэрэглэлүүд байгууламжууд байна. Тэр байгууламжуудыг суйрлуулах мөн тэгээд ийм тодорхой зориулттай ашиглаж байгаа. Мөн тэгээд дээрэс нь бол манай энэ төслийн зээлүүдийн зориулт лизингийн бас зээлүүд байна. Энд нь болохоор одоо лизингийн урьдчилгаан бол тэг хувьтай 100% одоо цахилгаан автомашин за тэгээд тэр цахилгаан мотор автомашин дундаг дугуйнууд гэсэн ийм зээлүүдийг бол одоо сарын 1.5-аас 1.6%-ээр ийм олгож байгаа явдлууд байгаа юм. Тэгээд яг хөө зээлийн энэ одоо хувьд бол нөхцөлийн хувьд бол үйлчлэгээний хүү шимтгэлийн ерөнхий нөхцөлд заасны дагуу тэр зээлийн хүүг бол тодорхойлж байгаа. Энэ бол тийм. Ерөнхийдөө энэ жилийн хувьд бол энэ төслийн ногоон зээл маань бол зөвхөн иргэнд олгож байгаа. Ягаад гэвэл энэ санхүүжилт нь бол энэ 2019 онд санхүүжилтанд аж ахуйн нэгжийн төлөө гэрээ байгуулаг байгаа. Зөвхөн иргэдтэй байгуулсан байна. Ийм л одоо ач холбогдолтойгоор өнөөдөр энэ нээлттэй харах хэмжээнд манай Дашрамд болгоход 2018 оны 1-р сард Төв банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт орсны дагуу Монгол банкны үйл ажиллагааны чиглэлд банкны харилцагч хадгаламж эзэмшигчийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах заалт шинээр орж ирсэн. Үүнтэй холбоотойгоор Монгол банкны санхүүгийн эрхлэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн төслийг боловсруулад байна. За хөтөлбөрийн төгсгөлд Хинтээ аймгийн ус цагуур орчны шинжилгээний албанаас хүүтний улирлын урьдчилан төлөв байдлыг танилцуулж байна. За малчид ард иргэд та бүхэндээ хүүтний улирлын төлөв буюу за 2019 оны 10 сараас 2020 оны 2 сар хүртэлх цаг агарын одоо өрсөлдсөн төлөвийг танилцуулъя. За тухайн одоо цаг агарын одоо сарын мэдээг танилцуулах буюу одоо урт хугацааны мэдээг танилцуулахад дандаа олон жилийн дундаж утгатай харьцуулж үздэг байгаа. За 10 сараас эхлэхэд бол 10 сард одоо агарын температур нутгийн хойд хэсгээрээ за 7.5 градусаас за 2 градус дулаан орчим байдаг бол за бусад нутгаараа бол 0.8-аас 3 градус орчим дулаан байдаг. За энэ сард бол одоо олон жилийн дунджаас за 1.5-аас 2 градус орчим дулаан. За хурд үндэсний хувьд бол нутгийн хойд хэсэг буюу одоо Норлон Батчирэгт дадал гэсэн сумдуудын нутгаар арай илүү хурд үндэс сумдаг байгаа. За энэ болохоор 11.7-оос 17.4 мм хурд үндэс сумдаг. За бусад нутгаараа 3.7-оос 8.8 мм хурд үндэс сумдаг. За энэ олон жилийн дундаж утгаас одоо дунджийн орчим хурд үндэс орох төлөвтэй байна 10 дугаар сард. За 11 сарын хувьд үзэхэд бол Хэрлэн онон голын сав дагуулах газар буюу Бэндэр Өндөрхаан Батчирэг Дэлгэрхаан гэсэн сумдын нутгаар хасах 11.4-өөс 12 градус орчим дулаан байдаг. За бусад нутгаараа 8.5-аас 10.6 градус хүйтэн байдаг бол за энэ олон жилийн дундаж утгаасаа мөн одоо 2 градус орчим дулаан байх төлөвтэй. За уулзрах хурд үндэсний хувьд бол Хинтийн уусаараа 4.5-аас 5.7 мм хурд үндэс ордог бол за энэ сартаа бол
олон жилийн дунджийн орчин хурдаас орох төлөвтэй байна. За 12 сарыг танилцуулъя. За энэ сарын мэдээнүүд бол дандаа олон жилийн дундаж утгаар эхлээд дурдна. Тэгээ энэ олон жилийн дундаж утгаас их байх уу, бага байх уу, дулаан байх уу, хүйтэн байх уу гэсэн урьдчилан мэдээ бол явна. За 12 сарын хувьд бол олон жилийн дундаж температур хэрлэн онон голын хөндийгөр хасах 18-аас хасах 20.8 градус орчим хүйтэн байдаг. За бусад нутгаараа хасах 15-аас 19.5 градус хүйтэн байдаг бол за нутгийн өмнөд болон зүүн өмнөд хэсгээр олон жилийн дунджаас 1.5 градус орчим дулаан байх бол бусад нутгаараа олон жилийн дунджийн орчим байх төлөвтэй. За хур тунцны хувьд бол олон жилийн дунджаар нэг нутгаар 1.6-аас 3.2 мм ордог байх нь. За энд олон жилийн дундаж утгаас дунджийн орчим хур тунц байх нэ. За 2020 оны 1-р сарын урьдчилан мэдээг мөн танилцуулъя. За олон жилийн дундаж температур хэрлэн онон голын хөндий за отрын бүс нутгаараа илүү ингээ хүүтрээд эхэлдэг. За энэ болохоор 21.6-аас хасах 23.5 градус хүйтэн байдаг бол бусад нутгаараа 18.1-ээс хасах 21.3 градус хүйтэн байдаг байх нь. За тэгээд энийг олон жилийн дундаж утгатай харьцуулахад мөн одоо 1.5-аас 2 градус орчим одоо дунджаас дулаан байх төлөвтэй байна. За хур тунцны хувьд бол олон жилийн дундаж утга нь нутгийн өмнөд хэсгээр 1.7-оос 2.9 мм ордог. За бусад нутгаар бол 0.9-өөс 1.9 мм ордог бол за энэ сард бол дунджийн орчим зас орох төлөвтэй. За 2-р сарын хувьд бол ярахад мөн одоо олон жилийн дундаж температурны хэрлэн онон голон хөндий мөн одоо хүйтэн хондог отрын бүс нутаг буюу Өндөрхааны хөндий үгээр бол одоо 17.4-өөс хасах 18.9 градус хүйтэн байдаг. Бусад нутгаараа 15-аас 16.9 градус хүйтэн байдаг бол энэ сард бол одоо олон жилийн дунджийн орчим хүйтэн байх нэ. За хур тунцны хувьд бол нутгийн хойд хэсгээр 2.7-оос 5 мм, бусад нутгаар 1.4-өөс 2.4 мм хур тунц ордог бол энэ сард мөн адил одоо дунджийн орчим хур тунц орох төлөвтэй байна. За нэгтгэхэд одоо хүүтний улирлын төлөвийг ярихад бол 10 сар, 11 сар, 12 саруудад бол олон жилийн дунджаас дулаан байх нь. За нэг сардаа бол өмнөд болон зүүн өмнөд хэсгээр олон жилийн дунджаас дулаан. За бусад нутгаараа бол дунджийн орчим. За 2 сардаа бол нийт нутгаараа бол дунджийн орчим дулаан байна. За хур тунцны хувьд бол ярихад бол 10 сар, 11 сар, 12 сар, 1 сар, 2 саруудад бол дандаа дунджийн орчим. За 11 сардаа бол олон жилийн дунджаасаа нутгийн одоо баруун хойд хэсгээр дунджаасыг бусад нутгаараа дунджийн орчим дулаан байх нэ гэсэн төлөв байна. Хүүтний улирлын төлөвийг та бүхэндээ танилцуулаа. За цаашид сарын одоо урьдчилан мэдээллийг аль биесний одоо хаяг болон пэйж хуудасаараа танилцуулж авах болно. Хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. 7 хоногийн та мэдээллийн хөтөлбөрөөр эргэн услаа дур баяртай өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Хэнтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг сагалтгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 37